Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Улсын хурлт Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 16-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын аймаг сумын бүсчилсэн ногоо хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлцээрийг соёохон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы нэг дэгийн тухай хуулийн 77 дугаар зүйлийг заасныг үндэслэн аюулгүй байдлын гадаад бодлогын байнгын хороо 2023 оны 7 сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үеэр Улсын хурлын гишүүн Баттөмөр уг хуулийн төслийг дэмж байгаа илэрхийлээд энэ хөтөлбөрийн хүрээнд аймаг болон сумын төвүүдийн дэд үтсийг хөгжүүлэх, автсан барих, төвлөрсөн дулаан хангамж, ус айлуулах хоолой, бохир усны хоолойг барихад зарцуулах хөрөнгө оруулалт нь хэр оновчтой болох 180 орн нутгийн иргэдэд суурилсан малын эрүүл мэндийн ажилтан сургах, уур амьсгал төсвөртэй хөдөө аж ахуйн бизнесийг хөгжүүлэх төлөвлөгөө боловсруулах, бүсчилсэн хөгжлийн үндэсний 6 бодлогыг боловсруулж хэрэгжүүлэх зэрэг ажлуудыг зээлийн хөрөнгөөр хэрэгжүүлэхэд тусласныг өөрчилж, эрчимдсэн хөдөө аж ахуй, мал аж ахуй, газар тариалан хөгжүүлэх, шинжлэх ухаан, технологийн олон амжилтыг нэвтрүүлэх зэрэг шаарлалтад төсөл хөтөлбөр зарцуулах боломж байгаа эсэх улсын хурлын гишүүн Амбат зээлийн зарцуулалт 50 хяналтыг сайжруулах, үр ашгийг зөв тооцох, Баян-Онгор аймагт ногоон хөгжил бэлчээрийн дороотлолтой тэмцэх төслүүдийг хэрхэн хэрэгжүүлэх, цаашид сургалт судалгаа, зөвлөх үйлчилгээнд зарцуулдаг төслийн санхүүжилтийг багасгах, төсөл хэрэгж аймаг сумдыг ямар шалгуураар сонгосон талаар Улсын хурлын гишүүн инх бол Төв аймгийн 100 мод Баян Чандмал Лүн Ухтаал зэрэг сумдад хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрийн талаар санхүүжилтийн ерөнхий хэлцээрийн албан ёсны Монгол орчуулгыг сайжруулах шаарлалтад байгааг холбогд байгууллагууд анхаарах, Улсын хурлын гишүүн Арамбаатар уур амьсгалын өөрчлөлт, зөөлжл бэлчээрийн дороодол, усны хомсдол зэрэг тулгамдсан асуудал ихтэй Өмнөгов аймгийг уг төсөл хөтөлбөрт ямар шалтгааны улмаас хамруулаагүй болох, Засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд тулсан Орхон аймаг төслийн хэрэгжилт ямар байгаа талаар ажлын хэсгийн гишүүдээс асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн энэ инх болд хэлцээрийн төслийг дэмжиж байгаа илэрхийлээд төслийн санхүүжилтээр зохион байгуулдаг сургалт семинар, судалгааны ажлыг багасгах, өөрсдийн нөөц болцоогоор дотооддоо хийж болох ажилд эрдэмт судлаачдаа ашиглах, төсөл хөтөлбөр гэрээ зээлийн хэлцээрийн орчуулгыг зөв хийх, Улсын хурлын гишүүндээ Ганбат шаардлагатай аймаг сумдад төсөл хөтөлбөр хэрэгжихгүй байгааг анхаарах, цөлчилт хөрсний дороотл бий болсон говь тал хээрийн бүсийн аймаг сумдад хэрэгжүүлэх, Улсын хурлын гишүүн Арамбаатар хөтөлбөр зээлийн зарцуултыг зориултыг цөлжиж байгаа бэлчээр худаг ус ширгсэн нөхцөл байдал хүндэрсэн аймаг сумд хэрэгжүүлэх бодтой судалгаа хийх, Улсын хурлын гишүүн бэ инх амглан уг төсөл нь Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан ногоон хувьсгалын хүрээнд хийгдэж байгаа ажлуудын нэг бөгөөд 19 нэр төрлийн үндэсний бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэдэг болвол иргэдэд эрүүл экологийн цэвэр бүтээгдэхүүнээр анх том ажлын эхлэл болохыг онцлоод энэхүү хөтөлбөр нь бүсчилсэн ногоон хөгжлийг хангах, бэлчээрийн дороотлыг бууруулах, агро бизнес эрхлэгчид болон жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих, хөдөө аж ахуйн паркуудыг байгуулах, урт хугацаатай бага хүүтэй хөгжлийн зээлээс гадна 78 сая ам долларын буцалтгүй тусламжийг авах боломжтой болно гэв. Хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж соёрхон батлахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улс Азийн хөгжлийн банк хоорондын аймаг сумын бүсчилсэн ногоон хөгжлийн хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлцсэн талаар хаюлгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэслэн батлах хэрэгтэй та бүхний төсөө анхаарал тавьсан баярлалаа.